бид тав хүнд мэдээний хэд өвчгийг танилцууллаа. Өнгөрсөн 24 цагийн хугацаанд улсын хэмжээнд 2515 хүнээс коронавирусны халдвар илэрч нийт бүртгэгдсэн тохиолдлын тоо 301434 болж нэмэгдээд байна. Харин коронавирусны халдварын улмаас 61-с 80 насны 16 хүн нас барсан харамсалтай мэдээ байна. Шинээр илэрсэн тохиолдлуудаас нийслэлд 1067, орон нутгад 1448 илэрсэнийг эрүүл мэндийн яамнаас мэдээлж байна. Мөн энэ хугацаанд 6616 иргэн эдгэрч эмнэлгийн болон гэрийн ажиглалтаас гарлаа. Одоогоор коронавирусны халдварын улмаас улсын хэмжээнд 20325 хүн эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа бол хөнгөн хэлбэрийн онцтой 64000 гаруй хүн өрхийн эмчийн хяналтандор гэрээрээ эмчлүүлж байна. Засгийн газрын ээлжид хуралдаан өнөөдөр болж хэд хэдэн асуудлуудыг хэлэлцсэн шийдвэрлэлээ. Энэ удаагийн хуралдаанаар Монгол улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2023-аас 2024 оны төсвийн төлөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын 2022 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн тухай, 2022 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн тухай, 2022 оны төсвийн тухай, ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төсөл болон дагалдах бусад хуулиудын төслүүдийг хэлэлцэж улсын их хурлд өргөн мэдүүлэхээр тогтсон байна. Ирэх оны төсвийн онцлогийг Монгол улсын сангийн сайд ингэж тодорхойлж байна. За 2019 оноос хойш энэ 2020 онд үргэлжлэж байгаа нэг зэхийн хүнд одоо сорилт цохилт энэ уналтыг докторжуулах за улмаар дунд урт хугацаанд доктортой хөгжлийн суурийг одоо баттай бий болохыг одоо зорьсон нэлийн одоо амбицтай одоо хатуу зорилго тавьж байгаа ийм төсөв боллоо гэж үзэж байгаа. За эх хонд бид хөгжлийн төсөв хийж байгаа. Хөгжлийн төсөв хийж байгаа. Бидэнд маш олон том сорилтууд байна. Дэлхийн нийтээр одоо энэ сард эхлэн хүнд эдийн засгийг туулж байна. За эх хонд одоо харьцангуй одоо бүхний дээр эдийн засгийн нэлен тийм дэлгэлттэй өсөлттэй ийм жилийг хүлээж байна. За бид мөн одоо энэ дэлхийн том эдийн засгийн интеграцлт байдлын хувьд эдийн засгийн өсөлтөд хангах үнд бэлэн байх төсвийн одоо шинжилтлүүдийг бид үргэлжлүүлэх ёстой гэж харж байгаа. За ингээд 8 чиглэлээр бид хөдөлмөр бүтээмж өсөлт гэсэн үрээтэй одоо төсвийн шинжилтлүүдийг зорилт тавьж байгаа. За үүнд нэгдүгээр хөгжлийн төслүүдийг эхлүүлэх, үртэмжтэй өсөлтийг хангах, экспортыг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг дэмжих замаар эдийн засгаа сэргээнэ гэж. За хоёрдугаарт үр ашиг ил тод байдал хариуцлага өгөөжийг нэмэгдүүлэх замаар төрийн өмчит компаниуд төр бүтцийн шинжилт хийнэ. А гуравдугаарт ирээдүйн өв сангаар баталгаажсан хуримтлалтай Монгол өвт баялагтай эзэн Монгол иргэдийг бий болгоно гэж. Дөрөвдүгээрт халамжаас хөдөлмөр шилжих бодлогыг одоо үе шаттайгаар цааш үргэлжлүүлнэ. Тавд хувийн өвчлөл гүйцэтгэх боломжтой чиг үүргийг төр хэрэгжүүлдэг байдлаас татгалзаж стандарт чанар өрсөлдөөн суурилсан үйлчлэгийг төр худалдан авдаг тогтолцоонд шилжиж төрийн албаны бүтцийг шинжилнэ. 6. Төсвийн зарцуулалтын үр ашигийг сайжруулна. Дэлгэрүүлж хэлбэл төр эмнэлтийн бодлогоо хэрэгжүүлж үржлүүлэн зардлыг оновчтой байдлаар дахин хуваарлж төрийн үйлчлэгийг цахимжуулах эдгээр ажлуудыг цааш төвчлөө үржлүүлнэ. 7. Хөрөнгө оруулалтын аргачлал захим системийн дагуу үнэлгээ хийгдсэн дэд бүтцийн төслүүдийг нэн тэргүнд хэрэгжүүлж урсгал болон ашиглалтын зардал өндөртэй хөрөнгө оруулалтыг санхүүжүүлэх, өөрөөр хэлбэл өрлөгөн хөрөнгө оруулалтаас хөгжлийн хөрөнгө оруулалт руу шилжнэ. За Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулахад ирэх 4 жил онцгой анхаарч ажиллана. За тийм ч учраас одоо улсын төсвөөс Улаанбаатар хотын төвчрлийг бууруулахад Улаанбаатар хотын төсөвтэй одоо хамтран одоо Улаанбаатар хотын төсвийн суурь зардлуудыг дэмжих замаар эдгээр санхүүжилтүүдийн одоо томоохон бүтээн байгуулалт ажлуудыг эхлүүлнэ гэж. Засгийн газрын ээлжид хуралдаан өнөөдөр болж хэд хэдэн асуудлыг хэлэлцсэн шийдвэрлэлээ. Олон нийтийн анхааралд байж хүлээлт үүсгээд байсан нийгмийн даатгалын багц хуулиудын шинжилсэн найруулгын төслийг улсын их хурлд өргөн барих шийдвэрийг засгийн газар өнөөдөр гаргалаа. Нийгмийн даатгалын багц хуулиудын шинжилсэн найруулгын төслийг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж улсын хурлд өргөмжлүүлэхээр боллоо. Багц хуулийн шинжилсэн найруулгад шаардлагатад байсан маш олон зохицуулалтыг тусгасан гэдгийг салбарын сайд тодорхойллоо. Олон дохиргоц тэтгэврийн тогтолцоог нэвтрүүлэх, за тэтгэврийн ердийн насанд хүрсэн тэтгэр авагчид суур тэтгэр олгох, тэтгэрийг жил бүр хэрэглээний үнийн өсөлтөөр нэмэгдүүлэх, тэтгэр бодох аргачлалд өөрчлөлт оруулан илүү олон жил шимтгэл төлснийг нь урамшуулах,
За тэтгэврийн ердийн наснаас хойш тэтгэвэр тогтоолго бол тэтгэврийн хэмжээг бас нэмэгдүүлэн тооцдог болох зэрэг зохицуултуудыг оруулсан. За энэ хуулийн шинжилсэн найруулгын төсөл нь хэрэгжиж эхлэхээс өмнө тэтгэвэр тогтоолгосон иргэдийн тэтгэврийн эрх нь бол хэвээр хадгалагдаж үлднэ. Ямар нэгэн эрх ашиг нь бол зөрчигдөхгүй гэдгийг онцлох нь зүйтэй байна. Нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн тухай хуулийн төсөлд тэтгэмжийн даатгалын сангаас хөдөлмөрийн чадвар түр алдсны, жирэмсний болон амарчсны, за нас барсан даатгуулагчийн гэр бүлийн гишүүнд тэтгэмж олгоно. Харин ажилгүйдлийн даатгалын сангаас ажилгүйдлийн тэтгэмж ажил олгогчид шимтгэлийн хөнгөлт үзүүлэхээр өнөөгийн мөрдөж байгаа хуулийн зохицуултыг хэвээр хадгалж, за ихэр хүүхэд төрүүлсэн эхийн амарчсны тэтгэмжийг 20 хоногоор нэмэгдүүлэх, ажилгүйдлийн тэтгэмж бод хувийг нэмэгдүүлэх, за даатгуулагчийг ажлын байранд нь тогтвортой ажилласан олгогчид тухайн жилийн төлөх шимтгэлийн 15%-аар 3 жил тутамд нэг удаа хөнгөлт үзүүлэх зохицуултыг тусгажээ. Засгийн газрын өнөөдрийн хурлаан шинжилгээ ухаан технологийн үндэсний зөвлөлийн үйл ажиллагааг эрчимжүүлэх зорилгоор батлагдсан төсвийн хүрээнд зохицуулт хийж үндэсний зөвлөлийн ажлын алба байгуулахаар боллоо. Шинжилгээ ухааны судалгааны үр дүнг сайжруулах шаардлагын талаарч засгийн газрын хурлаанаар тодорхой асуудлуудыг хилцэж, за тухайлбал судалгаа шинжилгээний ажилд төсвийн хөрөнгийг хавтгааруулан тэгшидгэн хуваарлаж байсныг ч залруулах боломжийг ярилцжээ. Зөвхөн нэгэн жил 20 сая төгрөгөөр одоо санхүүжүүлээд орхигддаг учраас энэ одоо суур судалгаанууд тодорхой чааштай энэ хэрэглээний судалгаа болж инновац патент болж чадахгүй нэг ийм зовлон байна. Энийг бид нэр залруулах ийм шаардлага байна гэж харж байгаамаа. За хоёрдугаар асуудал бол ерөнхийдөө манайх энэ одоо Монгол улсад анх удаа лабораторийн тоглох хийсэн. За манай төр бол бас чамгүй олон лабораторитой нэг 300 гаруй одоо лабораторитой. Харамсалтай нь өнөөдөр ингээд улсын хэмжээнд анх удаа хийсэн энэ лабораторийн тойлгоор одоо нийт лабораторийн 70-80% нь социализмынхаа үеийн танд хөрөмжийн шинжилгээг хийж чадаагүй, 70-80% нь өнөөдрийн орчин цагийн шинжилгээ ухааны шаардлага судалгаа шинжилгээ хийх энэ шаардлага хангаж чадахгүй ийм байдалд орсон байна. Засгийн газрын хуралдаа мөн эрдэм шинжилгээний хүрээлэн төсвийн чагсаалтад нэмэлт өөрчлөлт оруулсан байна. За 2015 онд гаргасан засгийн газрын шийдвэрт өөрчлөлт оруулж хэдэн хүрээлэн шинээр байгуулахаар тогтжээ. Энэ шийдвэрийн нэг үүднээс бол олон одоо хүрээлэнгүүд үүд хаалгаа барьсан байгаа. Тэгээд өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар яг улс орны хөгжил дэвшилт хэрэгтэй байгаа энэ хүрээлэнгүүдийг бид нэр сэргээж байгаа. За энэ дээр бол дулааны техник технологийн экологийн хүрээлэнгээ бид нэр шинээр сэргээж байна. За мөн шинээр тарих сэтгэл судлалын хүрээлэн шинээр байгуулж байна. За мөн оймод сургалт судалгааны хүрээлэн, за технологийн инкубатор гэж одоо яг улс орны хөгжил дэвшилт хэрэгцээтэй шаардлагатай байгаа социализмын үед одоо маш том эрдэм мэдлэг технологи инновацийг хөрөнгөлүүлсэн эрдэмтдийн багаар ажиллаж байсан энэ хүрээлэнгүүдэд бас шинээр сэргэж байгаа ийм түүхэн шийдвэр болж гарч байна гэдгийг бас тавханд мэдээлхийг хүсэж байна. Засгийн газрын хуралдаанд хийсэн улсын онцгой комиссийн танилцуулгад хүүхдүүд сургууль цэцэрлэгээсээ илүүтэйгээр ахын хүрээнд халдвар авах эрсдэл нь өндөр байна гэж дурдсан байна. За улсын хэмжээнд коронавирус халдвараар өвчилсэн 17 хүртэлх насны 70 орчим мянган хүүхэд байгаа нь нийт тохиолдлын 19% эзэлж байна. За энэ сарын 24-ний байдлаар нийслэлийн хэмжээнд 101 сургуулийн 146 багш, 54 ажилтан, за 418 хүүхэд, 99 цэцэрлэгийн 99 багш, 108 ажилтан, 65 хүүхэд халдвар авч 2 сургууль цахимд шилжсэн байна. 10 дугаар сарын 1-ээс 2-оос 3 насны хүүхдүүдийг цэцэрлэгтэй хамруулж эхлэх шийдвэр хэрэгжих хэсэг талаар бид сурвалжиллаа. Өнөөдрийн нөхцөл байдлын мэдээллээр бол халдвар авсан нийслэлийн 7 цэцэрлэг цахин байдлыг шилжсэн байна. Цэцэрлэг хүүхдүүд амны хаалтгүй унжиж байгаа учраас эрсдэлтэй байгааг багш нар хэлж байна. Өнөөдрийн байдлаар нийт хүүхдүүдийн 40 орчим хувь нь эцэг эхийн шийдвэрээр цахимаар хичээлэн үзэж байна. Баянгол дүүргийн 161-р цэцэрлэгт 4-5 насны 220 гаруй хүүхэд хамрагдахаар бүртгүүлжээ. Гэсэн ч өдөрт дунджаар 90 гаруй хүүхэд цэцэрлэгт хамрагдаж байна. 161-р цэцэрлэгийн нэг ангиас халдвар гарч цахимд шилцсэн байна. Мөн 15 хүүхэд ойрын автал болж тусгаарлагджээ. Нөхцөл байдал ер нь бол хүнд байгаа. Тэр хүүхд ерөөс халдвар бүртгэдэг байгаа. Бусад өвдөж байгаа хүүхдүүд нь болохоор ойр хавьд нь нөгөө гэр бүлийнх нь хүмүүс өвдөд ойр автал авсан хүүхдүүд гэртээ тусгаарлагдчихад гэр бүлийнхээ орчноос халдвар авсан байгаа. Ойр автал авсан хүүхдгийг бол гэрт нь 10 хоног тусгаарлаж байгаа. Мөн цэцэрлэгийн орчинд авахгүй байгаа. Эрэгт нь бол төрөгчлөсөн шинжилгээг өгүүлж авч байгаа, үндэслэлж авч байгаа. Ажилчдаас өдөр ямар нэгэн